Залбирлыг хэн биелүүлэх вэ? Чи өөрөө л биелүүлж шүү. Тэгэхээр Бурхан чиний залбирлыг биелүүлэх байхгүй. Бурхан байлгүй яах вэ дээ. Байхгүй. Бурхан байхгүй гэж яаж юм. Аимшигтай. Гэхдээ ёстой бодох тусам л сонин тий. Бурхан байлгүй яах вэ амаа яа. За яг тэгвэл Хүмаа яг бурхан байгаа гэж бодож байгаа бол бурхан байгаа штэ. Ман чинь байхгүй гэж бодсон юм чинь байхгүй шүү дээ. Гэхдээ Пума зүгээр анхнаасаа ер нь бүр багасаа бурхан байдаг гэж бодсоор ирсэн үү эсвэл явандаа бурхан байдаг юм байна гэж ойлгосон уу? Тэрийг л хэлж. Би чи эмээ өвөө хоёр өссөн шүү дээ. Жапон би Жапоны үеэс таны гэж бодохгүй юу. Тэгээ угаасаа би угаасаа л хар багасаа өглөө болохдоо бурхандаа залбираад сургуульд явдаг гэсэн бодлоо. Тэгвэл бүх бурхад адилхан юм уу? Эсвэл одоо жишээ нь шарын шашин Есүс Бурхад гэж байдаг юм чи. Бурхны замыг олсон хүмүүс гэж байна. Тэдний чи одоо бурхад гэдэг байгаа шүү дээ. Тэгвэл бурхны замлалыг олсон нэлээ олон хүн байдаг юм байна. Тийм үү? шүү дээ. Аа. Тэгвэл тэднийг бүгднийг нэг болгож залбираад байгаа юм уу? Эсвэл аль нэгийг сонгож залбираад байгаа юм уу? Зөвхөн сайн зүйл залбирна шүү дээ. Муу зүйлээс холдохын тулд сайн зүйл залбирна шүү дээ. Тэрийг чинь би бурхан гэдэг байхгүй юу? За. Одоо ийм жоохон ойлгож байна уу гэшээс. Ойлгож байна л даа. За, ер нь бол тэгээд Энэстэй харалтаа. Тэгээ одоо яах юм? Одоо энэ Монголд болоод байгаа fucked up shit-ийн талаар зүгээр залбираад байж чадахгүй бол зүгээр очиод хутгал заа. Би чи миний өмнөх live ыг үзсэн бол би хэлсэн шүү дээ. Хүүхдүүдээс нь хэл. Хүүхдүүд нь зовоод ирэхээр хүүхдүүд нь дээрлэхүүлээд ирэхээр тэр пистан чи угаасаа за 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 л гэж шүү дээ. Аа. Аа яана бэжэр. Аа, тэгэхдээ надад ердөөсөө comment гарч ирэхгүй юм аа. За пой дандаа эрүүл бас бэ. Аль нь вэ? Аа. Дөрөв. Окей. За, юу вэ хамаа юу? Тома bro. За, юу вэ? Санах юм да чам. Тэр яриа өстэй. Ман чи өнөөдөр жоохон shopping хийлээ нэг Prada-гийн шин шээс A copy нэг 120 к. Ориг нь бол бүр 300 400 к байдаг биз. Юу Америк мөнгөөр бараг юу шааштай 600 шааштай. Энэ зүгээр 40 доллар юм уу да одоо доллароор. Гэхдээ аймар шааж билээ. Үгүй, би энэ A copy-г нь мэдчихээн. Хэзээ ч Prada-гийн шил 120к гэхгүй. Гэхдээ гоё шаажнаа л гэж үү. Би нэг Chanel-ийн бүр яг аймар үгүй яг хуу хямдхан Chanel байдаг байхгүй. Би их дэлгүүрээс 240к тавьсан Chanel-ээ яг золбон найзуудтай хулгайд алдчихлаа. Ингээ нэгэн шаан түр өгч нүд өвдөөд байна гэж зүүснээ. Маргааш нь өөр нэг пиздад өгцөн. Нөгөө пизда нь уулздаггүй шээс. Нэг сонсож байна уу? Сонсож ш дандаа. Би бүр аймар бүр 4К сонсоод ш дандаа. Дөрөв. Чи бол number дөрөв заяа. Би нэгтэй ярьж байгаа юм да. Ман чинь Монголд аймар ханиад шүү дээ. Америкт ханиад Ханиад авчаа ярьж байгаа чи. Америкт ханиад маниад явж гин үү? Монголд бүр аймар идэгдэггүй ханиад яваад байх юм. Би угаасаа өөртөө хайртай биш та, өвддөггүй биш та шүү дээ. Сайн биш үү, чи дархлаа сайтай биш үү? Би эсэргүүцэл.